Хууль тогтоомжийн төсөл боловсруулах өргөн мэдүүлэх хууль тогтоомжийг хэрэгжүүлэх журмын тухай хуулийн цэцлийн хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Улсын хурлын тамгын газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хамтран хэрэгжүүлж байгаа. Иргэдийн оролцоотой хууль тогтоох үйл ажиллагааг дэмжихийн төслийн дэмжлэгтэйгээр засгийн газраас өргөн барьсан уг төслийг боловсруулах хүрээнд хийж буй 5-р удаагийн хэлэлцүүлгийг хууль зүйн байнгын хороо хуульчдын холбоо хамтран зохион байгуулсан юм а. Хэлэлцүүлгийг нээж улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын хорооны дарга Гамбат үг хэллээ. За энэ хуулийн төсөл нь хууль тогтоомжийн төслийг санаачлан боловсруулах түүний нэгдсэн багалтын шалгалтыг өргөн мэдүүлэх, батлагдсан хууль тогтоомжийг нийтэд таниулах, түүний хэрэгжилтийг зохион байгуулах болон хууль тогтоомжийн хэрэгжилтэд хяналт шинжилгээ үнэлгээ хийх зэрэг харилцааг зохицуулсан. Өнөөдрийн хэлэлцүүлгийн улсын хурлын хууль зүйн байнгын хороо улсын хурл дээр хэрэгжиж байгаа иргэдийн оролцоотой хууль тогтоох ажиллагааг дэмжихэн төсөл болон хуульчдын холбоотой хамтран зохион байгуулж байна. Хэлэлцүүлгийн хууль тавхны дунд тусгайлан зохион байгуулж байгаа нь таны санаа бодлыг сонсож хуулийн төслийг илүү чамбай болох гээд чиглэгдэж байгаа гэж ойлгож байна. Мөн улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дараа иргэдийн оролцоотой хууль тогтоох үйл ажиллагааг дэмжихийн төслийн захирал Болдоатар үг хэлсэн. За Монгол Улсын хурлаас батлан гаргасан хууль тогтоомжууд дээр иргэдээс төрийн бус байгууллагуудаас олон нийтээс нэлээд шүүмжлэлд ханддаг. Яагаад гэхээр зэрэг 1-р төгөлтөнд хуулиуд батлагдсан хуулиуд маань амжилттай төр болгоом нийцэхгүй байна. 2-р багцаасан хуулиуд хэрэгжихгүй байна. Олон нийтийн санаа бодлыг тусахгүй байна гэсэн сүмэл байгаардаг. Мөн төвчлөлт үндсэн хуультай зөрчилдсөн байна гэх хэвчлэн одоо удаа дараалан иргэдээс өргөлт гарч өвсөн хуулийн төсөлтэй одоо марханыг хянан шийдвэрлэж хууль одоо батлсан хууль тогтоомжууд өчүүгүй бол тохиолдол одоо зүйлүүд нэлийг гаргасан. Тэгээ үүний учир шалтгаан юу байгаа бэ гэдэг нь бол нэлийн хоорондоо ярилцлын үр дүндээр ер нь хуулийн тухай хууль гаргая. Хууль гаргадаг өөрөө хууль нь өөрөө одоо зүв баймаар байна. Энийг сайжруулах гэдэг ийм нэг санаа бол гарсан. Тэгээ энэ дагуу орнууд сая гоонгоор сайд хэллээ. Засгийн газрын өөрөө хөтөлбөрт бас тухай тусгасан байгаа. Их хурдтай нэлээд ярьж байгаа. За хууль улсын хурлын тогтоолыг баталдаг энэ одоо процессын үйл ажиллагаа энийг бэлддэг, боловсруулдаг энэ процессын үйл ажиллагаа сайжрах хэрэгтэй, сайжрах хэрэгтэй. Өнөөдөр хэлэлцүүлэг зохион байгуулах хүчин шалтгааны үүхээр зэрэг за улсын хурл нэгдсэн үндэстэн байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хамтран одоо хэрэгжүүлж байгаа иргэдийн оролцоотой хууль тогтоох үйл ажиллагаа дэмжих төслийн хүрээнд энэ хуулийн төслийг одоо анхлан одоо боловсруулсан байгаа ажлын хэсэг гаргаад ингээд хууль зүйн яамд одоо хөрвүүлээд энэ дээр хууль зүйн бас давхар ажиллаа ингээд төслийн бүлгийн улсын хурлын хөтөлбөрийн төсөл дараагаар энэ хэлэлцүүлгийг одоо ингээд явуулж байна. Мөн хууль зүйн дээд сайд Ууган Гэрэл Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч Батцөхнөр оролцож үг хэлсэн. За хэлэлцүүлгийг хууль зүйн байнгын хорооны ахлах зөвлөх баасан дорж хууль тогтоомжийн төсөл боловсруулах өргөн мэдүүлэх болон батлах процесс элтгэлээр үргэлжлүүлсэн. Мөн хүний эрх нийгэм эдийн засгийн баталгаа байгаль орчинд үзүүлэх үр нөлөөг өрчин тооцохдоо энэ тандан судалгаа ихтэй бол эндээ оролцож судалхаар байгаа. А ингээд тандан судалгаагаа хуульсаа санаачилж өн хийсний дараа хууль тогтоомжийн үзэл баримтын төслийг боловсруулна. Тандан судалгаа хийчээ. За одоо хууль тогтоомжийн төсөл боловсруулах шаардлагатай байна гэж үзүүл төрүүчийн 3 сүлжээг маань хууль тогтоомжийн төслийн үзэл баримтлал боловсруулна. А яг өнөөдөр практик дээр хууль тогтоомжийн төслийн үзэл баримтлыг яаж боловсруулж байгааг ихээр яг хууль санаачилж байна. Энэ бол та бүхэн ч мэдчихэж байгаа. Эхлээд хуулийн төслийг биччихдэг. Төслөө биччихээд дараа нь төсөлтөө нийцүүлээд үзэл баримтлалаа тааруулаад ерөөсөө нэг ёс төдийл бичдэг. А яг энэ хуулийн төсөл манай хуулийн тухай хууль маань яг юу шаардж байна гэхээр эхлээд заавал хууль тогтоомжийн үзэл баримтлалыг төслөө боловсруулах ёстой. А үзэл баримтын төсөл бол үндсэн эдгээр 4 асуудлыг заавал тусгасан байх ёстой. Энэ 1-р зүйл гэхээр хууль тогтоомжийн төсөл боловсруулах болсон үндсэн шаардлага, хууль тогтоомжийн зорилго, ерөнхий бүтэц зохицуулах харилцаа, хамрах хүрээ, хууль тогтоомж батлагдсны дараа үүс болох нийгмийн эдийн засгийн баталгаа, хууль зүйн үр дагавар гэх мэт асуудлууд. А мөн сүүлд нь хууль тогтоомжийн төсөл батлагдсны дараа үндсүүд болон бусад хуультай хэрхэн уялдах юм бэ? Хичнээн хуульд нэмэлт өөрчлөлт орох юм бэ? Ямар ямар хуулийг төчнгөө болох юм бэ гэдэг асуудал. Мөн хэлэлцүүлгээр хуулийн төсөл боловсруулах техникийн шаардлагууд сэдвээр иргэдийн оролцоотой хууль тогтоох үйл ажиллагааг дэмжихин төслийн зөвлөх лувсанжав, хуулийн төсөл боловсруулахад олон нийтийн оролцоо сэдвээр иргэдийн оролцоотой хууль тогтоох үйл ажиллагааг дэмжихин төслийн зохицуулагч Номин Гэрэл, хуулийн хэрэгжүүлэлт хэвлэлт хяналт шинжилгээ үнэлгээ сэдвээр хууль зүйн яамны эрх зүйн шинжилгээний бодлогын газрын дарга Батүлзинаар илтгэл тавьж оролцогчдын дунд хэлэлцүүлэг өрнүүлсэн юм а.